Ерөнхийлөгч болон дагалдын яваа төлөөлөгчид нэр нь үл мэдэгдэх цэргийн хөшөөнд цэцэг өргөж хүндэтгэл үзүүлжээ. Мөн ерөнхийлөгч цогцлборын хүндэт зочны дэвтэрт Польшийн ард түмний эрх чөлөө тусгаар тогтнолын төлөө тэнцсэн эрэлхэх цэрэг дайчдын мөнхийн гэгээн дурсгалд гүн хүндэтгэл илэрхийлье. Мөн эртний түүхэн уламжлалт харилцаатай Монгол Польшийн ард түмний найрамдал, нөхөрлөл, найрсаг дотно харилцаа үн мөнхөд мандан бадрах болтугай хэмээн бичиж үлдээжээ. Варшаватын маршал Юзеф Пилсудскийн талбайд байрлах энэхүү өшөөг Польшийн эрх чөлөө тусгаар тогтнолын төлөө амь өргөцсөн үе үеийн цэрэг дайчдын дурсгал зориулан босгосон байна. Хөшөөнд энд эх орныхон төлөө амиа өргөсөн Польш цэрэг нойрсож байна гэсэн үгийг сэлжээ. Цогцлборын гол хэсэгт мөнхийн галаасаж цэргийн тусгай хорооны цэргүүд хүндэт харуулт зогссон байдаг. Томоохон ой тэмдэглэлт үйл явдлын үеэр энэхүү цэргийн ёслолын жагсаал болж төрийн засгийн удирдлага нь хүндэтгэл үзүүлдэг юм байна.